Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг ээлжид бусаар хаалттай 3 цаг гаруй хуралцсан ч тодорхой шийдвэр гаргаж чадсангүй. 52 гишүүн бүлгийн хуралдаа сууж удирдах зөвлөлөө хуралдуулахад санал нэгдсэн. Одоогоор Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурлын тов тодорхой гарааг байгаа юм. Амар уясгалан оюун эрдэнэ нарын гишүүд бүлгийн хуралдаа суусангүй. Улс төрийн тоглоом улс орны шоглоом болох учиргүй албан тушаал үнэтэй биш ачаагаа өргөх хариуцлага илүү үн цэнтэй бидэнд гацаа биш гарц хэрэгтэй байна гэж улсын хурлын эндэр дээрээс улсын хурлын дарга учрал мэдэгдэж улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийг хаалттай хуралдуулах үүргийг өгсөн. За энэ дагуу улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг 3 цаг гаруй хаалттай хуралдаж гэхдээ нэгдсэн шийдвэрийг гаргаж чадсангүй. Эцэст нь Монгол Ардын намын удирдах зөвлөлийг хуралдуулахаар болсон гэдгээ мэдэгдлээ. Их хурлын бүтцийн байгууллагуудын үйл ажиллагаанд ямарваа нэгэн саат учрах үндэсгүй. Тийм учраас энэ үнийг цааш нь явуулах тал дээр бүлэг бүрэн чигүүргэн хангаж ажиллая гэдэг нэгдүгээр тийм шийдэл. За хоёрдугаарт энэ яригдаад байгаа ардчилсан намаас ч тавьж байгаа асуудал, манай гишүүдээс ч гаргаж байгаа асуудлууд энэ юмнуудаа удирдах зөвлөл дээр ойрын хугацаанд өнөөдөр ороо юм уу маргаад өглөө ярьж улс төрийн тов тодорхой шийдвэр гаргаад тэрнийг улсын их хурал дахь бүлэгтэй чиглэл болгоё. Бүлэг удирдах зөвлөлийн шийдвэрийг бүрэн хэрэгжүүлж ажиллая гэдэг ийм шийдэлд бүлэг хүрсэн. За удирдах зөвлөл ерөнхийдөө бид нар сая бүлэг хуралдаад бүх гишүүд ерөнхий нөхцөл байдал бүх зүйлүүд ярьлаа шүү дээ. Тэгээ эндээс ер нь улс төрийн нөхцөл байдал дээр удирдах зөвлөлөөс тодорхой хэмжээний дүгнэлт гаргах зүйтэй гэсэн ийм шийдвэрийг л гаргалаа. Тэгэхээр удирдах одоогоор удирдах зөвлөл зарласан зүйл алга удирдах зөвлөл мэдээж намаас зохиосныхын хүмүүс нь зарлах бах. Эрхийн нэрмжиг намын дарга хоорондоо ярьж байгаа зүйл удирдах зөвлөлөө товлох бах. Ээлжид бусаар хуралдсан улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн хаалттай хуралдаанаар 20 гаруй гишүүн улсын хурал болоод нам дотроо үүссэн асуудлаар асуулт тавьж хариулт авсан байна. Эцэст нь ямар ч шийдэлд хүрч чадсангүй тарлаа. Харин Монгол Ардын намын дарга учрлын хувьд цаашид эрсгүй чуулган удирдах чадахгүй гэж хаалттай хуралдаандаа байр сууриа илэрхийлжээ. Парламент ажиллаж чадахгүй байхад дарга нь суудалтаа үлдэнэ гэдэг нь жолоочгүй машинд жолооны хүрд барьж суусантай адил харагдана. Гэхдээ энд гол асуудал нь ганц хүний шийдвэр биш. Монгол Ардын нам өөртөө тулгасан сонголтын занганд орсон байдал. Нэг хүн 2 том сандалд зэрэг суух боломжгүйг бүгд мэдсэн ч аль сандал нь илүү өндөр вэ гэдгийг л дотроо маргалтаж сунаа. Эрх баригчид нам дотроо 2 хөлбөр дэвшүүлж удирдах зөвлөлөөрөө эцсийн улс төрийн шийдвэрээ гаргахаас өөр сонголтгүй боллоо. Эхнийх нь намын дарга учрал нь улсын хурлын дарга өгөөд ерөнхий сайд болох. Хоёр дахь нь улсын хурлын даргаараа үлдээд намын дарга өгөхөөс өөр сонголтгүй үлдсэн гэх. Харин захин орчин засгийн газар огцорж ерөнхий сайд Зандан Шатар дахин ээлжийн амралтандаа суун гэх шум гарчээ. Энэ бүх эргэлзээг томодохгүй Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдаж улс төрийн шийдвэр гарган улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэгтээ чиглэл болгосноор асуудалд цэг тавих нэ.